За сайн мэдээ сонирхол байцгаан залсан ингээд фейсэд маш мэгийн видео го эхэлцгээе. Фейсэд видео эхэлц. Зайц. Go mit purple. Айлт ер нь бол дүр мөр гэсэн юм. Дүрэс дээш байсан л та. Одоо энэнгээр нэг ойлгохтой юу болж чадах нь. One slow. Олегтэй хүмүүстэй таарч чадах нь л гэдэг байна шүү дээ. Switch maybe. Айоч мид. Синси нэр нэгээр нэмсэн байгаа 0.1-ээр. Тэгвэл арай л удаан санагдаад байгаа юм санагдана. Удаан байна. B maybe. Карван. Fuck. Diffusing. Nice. What the fuck? I'm defusing the bomb. Яагаад юм амар удаан? Удахгүй нэг компьютер явах болсон юм байна. Сипу мэпэг ч юм уу нэмэх болсон юм байна. Бол нь график карт нэ гайгүй л юм. Smoke. One ramp, bomber is ramp, last ramp. One palace.
Нөө айлын нэг найл хийдэв нэ. Яц юм. Гарчиж байгаа юм. Таашсан гэдэг. Тэнгэрээс олоод байна. Тэгээ нэгэр нь явж дим лээ. Throwing smoke. Throwing a grenade. Сүлжээ яриад одоо ингэ. Throwing flashbang. Oh fuck. Throwing fire. Throwing flashbang. Wow. Grenade. What? Юу яа чам? Найс хол хайг. Oh my god. City on. One more ramp. Fuck. Сонсхол ёстой байсан юм да би. Go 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 fast. Rip. Орд яваад нэг нь явчихсан юм. Don't push, okay? Тайминг л ястал та. Ариутчлаа. Шууд пүшлэе гэдгээр пүшлэегөөс. Пүшлэегөөс олж өгчлээ л та. Канефро. Скоин би. Коин би. Heiki, go in B, bro. Why are you so slow? Bomb has been planted. Lol.
Айвач мэдгүй. Пуш хийхэл болохоос та. Амир тэрэг барилт хэрэгсэн. Санта тэгтэй яхаа. Баам бол унах шиг боллоо та. Үгүй юу. Bomb. Fuck. He might be going A. Counter terrorists win. Good. Би үр амар хацаадах. Тэр тинг бүр найттай байгаад тах. Сэнсэ нэмэл. Сэнсэ нэмэл олох гэж хэлсэн. Ороод Тэгээс би нэг юм оруулцсан биз тэрийг гаргаад. За одоо зүгээр оо одоо зүгээр. Sorry I was lagging. If this was throwing fire. Bomb has been planted. Одоо алах хэл хөдөө ирэх биш. Сэнсэ бацаа басгаат. Би планетэд what the fuck? Go save the gun, save the gun. No time. Here, monk hit. Any gun? Oh, fuck. Man color pick хийлтэ. Шортер нь авдаг гэж чинь тий. Сайн. Ver. Smoke. Sorry.
Эко, эко. Why no diffuse kit in there? What the fuck? I go B, I watch B. B is so easy. Питер 3 4 раунд алдчихсан юм шиг манагаар үзсэн. Окей, it's A. Наа гэр явуулаарэ очих та. One connector, connector. One more mid. One palace. One mid. Connector maybe. Go, peek. Nice. Бараг энэ матчийг ялчих юм бол би 4-с зам. Grenade out. Deploying Okay. Yeah. Same. My mic. Now. Fuck, I made you. You're lying. Throwing smoke. Grenade out. Oh, the microphone on top of the head. It's so strange. Throwing flashbang. Big arch. Throwing flashbang. Underpass, underpass. Throwing fire. Flash by. Бол ямар ч юм байхгүй. Throwing grenade. Last one, man. Impo. Deploying flashbang. No one. One stay. I go B. Ханас ирч алах уу гэдэг юм шиг. Don't smoke. Oh fuck. Smoke. Grenade out.
fuck. 1v-house, maybe underpass now. Ямар ч мэдээлэл өгдөө гарууд шүү дээ. Матчмейкингээс 7 дарнаас бүрвэйсэд гэж. Тэгтээ ранк ахаад ирэх тасан гайгүй болох байх уу. CT1. Maybe jungle. Lol. Don't block. Ямар амар флаштай байна аа юм. Боо ахгүй. Throwing fire. Ханас юм. Чимээ гараад байна. Би шорт төр шиг. Нэг юуны AK1 юу авах чимээ л гараад байгаа юм. Нейд энэ төр авах чимээ. Bomb has been planted. Terrorists win. Fuck. Сисээ тэгээд жоох ихдүүлчихэр ингээд заримдаа спрей авчихад байдаг байхгүй. Гэтэ одоо since ихтэй чсэн хамаагүй. Спрей хийчих шиг сурахгүй бол. Go be IPK. Нэг л байлас руу гүйж явах шиг байна. Нэг ситигээс смок юм байна. Fuck. Planting. Plant. Plant. We got it weak. Market 2. Market 2. I'm throwing a flashback. Use your flash. Knife him. Knife him. Knife him. Би өмнө мактенер тоглодог гэсэн. Rank down хийсэн. God damn. Fuck. One on side, one side. Би short one. Та баг эднээс юм хэлээд хэрэггүй ах ба сонсохгүй ч. Плант зүйго. Вау, зүйго. Ачмайк юм байсан бол зүр шот хийхлээ. Plant, please, oh my fucking god. What are you waiting for?
коннектор. ФАМАС. No time, just knife him, knife him. Эдэр өөрсдөө бичж байгаа юм шиг байна. Хамт хаваа гараад ирсэн шүү дээ. One jungle scout. Come on, Horton does a sense. I got damage. Horton is Duruk's ranked up chess. Pierre Duruk's ranked up in the Tilter. Nathan was full of Duruk. Termin's all I'm not. Энэ стерис смок шүү. Мэдгүй хүмүүс сайн ч ажиллаж байгаа бол. Миний бичлэгийг үзэл тэгэл мэддэг болсон байл. Бич баян энэ смок шүү. Oh my god, ямар авир баг систем гэдэг. Энэ бол маань таахгүй. Нинджа байсан биш. Өмнөс би вэпорор тоглодог байсан. Би ч наймар байгаа. Тарих өгдөг. Хоёр. Ой сонсогддог байсан байна. Oh my god. Тэрх том бос сэсэж байгаа. Чү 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 чү. Smoke. I'm throwing flashback. Oh my god. Шил бороо нээдэг. Бороо шич. Юу арай тэндөө шитгэх юм нээдэг. Нилээл удаан санагдаад байна. Ганас удаад юм. Манадсан бодтой л болчихлоо шин. Үрс шууд гарчдаг гинэ энэ хакенер. Гэмээ дуусах гоогор. Why you guys taking time out? What the fuck?
Ямар муу тийм бэ? Нүүп тийм. Заавал тавуулаа гэж ялах гэдэг юм аа ш. Fuck you гэдэг. YouTube юу хак гэнэ чичи. I'm not hacking easy deal. You guys suck. Кейс дээр хамгийн гоё зүйл тиймээ муусан гэсэн тийхлэхгүй л тийм. Тайм аут гэдэг юм юу яах гэж гаргадаг юм даа. Кейс дээр өмнө тайм аут байгаад байсан. Бас байсан. Ча оролц. Flashback. I am planting the bomb. Throwing fire. Бас л буруу флаш. Яхаар юм муу флаш гэдэг байна. Planting. Bomb has been placed.